За, үндсэн функц маань ингээ гараад ирдэг гэсэн үг. За, эндээс disarm буюу хамгаалтанд салсан үед, за энэ нь болохоор хулгайн тохиолдолд ашиглах үед буюу одоо өөрсдөө дэлгүүр дотроо одоо юмаа хийж явах үедээ өдрийн цагаар буюу disarm дээр байдаг гэсэн үг. Хамгаалтнаас салсан. А энэ away буюу home хоёрын аль нэг нь home-оо дарчих юм бол хулгайн тохиолдол буюу одоо хаалганы мэдрэгч болон хөдөлгөөн мэдрэгч нь ажилладаг гэсэн үг. А хөдөлгөөн мэдрэгчийн ажил одоо хөдөлгөөн мэдэрсэн үед одоо энэ arm гурим дээрээ одоо өөрийн чинь гар утсанд дуудлага мессеж нь ирдэг гэсэн үг шүү. За, а нөгөө цагийн тохиргоо чинь болохоор одоо энэ arm disarm хоёрыг л юу яачих байгаа гэсэн үг. Одоо цагаар тохируулчихж байгаа гэсэн үг. За, гар дээрээсээ disarm буюу хамгаалтанд салахдаа 1 2 3 4 гээд default кодыг хийгээд OK дарчих disarm болчихно. За, утаа мэдрэгч нь болохоор одоо байнгын 24 цагийн буюу хамгаалтанд авсан салгасан ч одоо ус салалтын болон утаа мэдрэгч чинь байнгын хамгаалтанд авч ажиллана. За, энэ дээр сүлжээний зураг байгаа. Энэ сүлжээний зураг нь болохоор одоо SIM хийхлээр энэ дээр нь байгаа энэ жижигхэн хэрээс нь байхгүй болоод зөвхөн сүлжээний зураг нь ороод ирдэг гэсэн үг. За, үндсэн ерөөсөө л хамгаалтанд авах салах гэсэн ийм хоёр функцтэй. А дээрэс нь одоо мэдрэгчүүдээ үзье гэвэл ийшээ орчин энэ цэс рүү дараад 1 2 3 4 хийгээд OK дарчихна. За, энэ дээр Wi-Fi-да холбохдоо.